За, сайн байцгаана уу? Пүүжээ байна. За, та одоо gems дарж үзүүлнэ. Гэхдээ мөн жоох зийхэн дутчихлаа. За, тэгээ гориллагийн king ийг алаал яг хүрнэ. За, эхлээд даалгавар авна. Даалгавар. Горилагийн king. За. Авсан. Гүсэ. Хэрэггүй gems ээ маань хайчдаг байсан бол те. Би бол хэрэггүй gems ээ түүгэл түүгэл авна шүү дээ. Энэ бол миний анхны бичлэг. Тийм учраас та ийм учир та хэд sub мапа дараа үзчихээрэй юу. Аа. Sub па дараа үзчихээрэй. За, гэхдээ хамгийн богино бичлэг байх. Gems дараал болно. Gems дараал болно шүү. Нөгөө мө гориллагийн хаан сэрс аа сэрсэн байна. Аа. Оо, нөгөө мө горилла хаан тийм үү, за за за, одоо яан gems ээ дарнаа. Gems ээ дарна. Би gems ээ дарахад би нөгөө Лупигийн gems ийг л унгаах маш их хүсэж байна. Нөгөө Лупиг, нөгөө ягаан gems байдаг шүү дээ. One Piece үздэг хүмүүс бол, One Piece үздэг хүмүүс бол ингээ Лоптой адилхан нэг ягаан gems байдаг шүү дээ. Сунж гар марна сунгаад сунаад байдаг. Нэрээ мэддэг байсан та. Тэгээд за, дарцгаая. За, дарсан. Яндаа. Унгаага шаасан уу? Унгаацсан. Унгаага шаас, би энэ энэ gems ийг би хийж байсан байхгүй юу? Йоо. Унгаага шаасан. Гал гал. Баатарнаас. Галын дөл. Өд өд. Йоо. Унгаага шаасан. Би энэ gems ийг хэлээд байсан байхгүй юу? Йоо, энийг гэхдээ ямар ч гэсэн store лж. Store л хадгалаа. Йоо, энэ gems би маш их дуртай байсан. Store. За, энэ ямар ямар зэрэглэлд ордог gems нараат. Йоо, би энэ gems ийг хэлээд байсан байхгүй юу? Йоо. Азтай. Тэгээ дараагийн бичлэгээр нөгөө миний идэхийг хүсэжсэн gems ээ ингээд идэн. Тэгээд энэ юу, кицүнэ юу? Вэж та, кицүнэ шиг л харагдаж байна. Надад л үгүй, кицүнэг сүүл сүүл харагдсан. Би дотор ч орж болохгүй. Би хаан туслахгүй гэж. Энэ ингээд дэмжлэг болов. Тэгэхээр ёо, стондаг стоп, би азтай юм аа. Би энэ шиг рип ропер рупер мэдгүй тийм юмсан. Ёо, гал гал. Би энэ gems унгаах маш их хүсэж байсан. За, тэгээд энэ энэ хүртэл бичлэгийг маань үзэн таад баярлалаа. Баяртай. Тэгээд бас sub аа дараарай. Байж, энэ нэг хэцүүнээ эцэл хүн шиг харагдаад байна. За, баяртай. Баяртай, sub аа дараарай.